ууграх вэ? Зарим үе чиний хэлэх хөгдлөв чинь сонсно ганцаарлаар айлна гэв сааснас дээр. Зарим үе чиний хэлэх хөгдлөц гараа давхгүй сонсог өмөд анснас дээр. Зарим үе зүгээр таалгасан чи бид нөөснас дээр. Зарим үе зүгээр чихчээр сонсон чиний тухай зуу зуун яриа дууснас дээр. Чи хамгийн сайхан амаагүй үйдэ чи хайцан чамаагүй намайг авч үлдэн. Чи хамгийн сайхан амаагүй үйдэ чи хайцан чамаагүй.